Бүгдний өдрийн мэндийг хүргэе. Би Окай. Одохгүй болох шинэ оны мэндийг айл гэр бүрт хүргэж байна. Яг одоо ярилцъя, мэдээллээ оролцъё гэсэн хүчирхийллийн эсрэг хамтдаа та бүгдийг нэгдээсэй гэж уриалж байна. Тэгээд Отхон Баяр ахыхаа уриалгаар би нэгдэж байгаагаа илэрхийлж байна. 20 сарын яг энэ үед айл өрх бүрийг өрхийн толгойлогч эрэгтэй хүн болгон гэр бүлээ хамгаалж гэр бүлээ хүндэтгэж тэднийхээ юу хүсэж байгаа, юу сонирхож байгаа, юу мэдмээр байгаа тал дээр нь илүү их ярилцаж гэр бүлээ энэ бүх зүйлээс хамгаалаасай гэж хүсэж байна. Мөн ээжүүдийгээ ч гэсэн гэр бүл нь өөрөө бас юу хүсэж байна, юу хиймээр, юу бас суралцмаар байгаагаа илэн далангийн хоорондоо ярилцаж хүүхдүүдтэйгээ илүү ярилцаасай. Дээрээс нь хүүхдүүд нь ээж аавыгаа бас хүндэтгэн, ээж аавыгаа бас хоёулахнаа байх цаг хугацааг илүү бас гаргаж, ээж аавыгаа илүү бас ойр дотн байлгаж тэдрийгээ хооронд нь ярилцуулаасай гэж бас хүсэж байна. Энийг анхаарах юм бол бид нар бие биенийхээ хүсэл сонирхлыг мэдээж тэдрийг одоо ядарч ивэл амрааж илүү амттай сайхан хоол хиймээр байл, илүү хамттай хоолундаа хилцээд яг гэр бүл дотроо өөрсдийнх нь дуртай юмыг яг хамтдаа хийгээд явах юм бол нэг нэгээ ойлголцож ямар нэгэн уур уцаар бухимдал одоо хин нэгэнд нь төрнө гэж бодохгүй байна. Тэгэхээр та бүгдийг яг гэр бүл дотроо бие биенийгээ хүндэтгэж, хийж байгаа ажлыг нь хүндэтгэж, хийж байгаа зүйлүүдийг нээлжилж одоо хийх юм бол энэ цаг үед яг нэгээ хүндэтгсэн нэг нэгээ ойлголцож чадах юм болов гэж миний зүгээс харж байна. Тэгэхээр яг энэ цаг үед та нар маань гэртээ халуун дулаанаар нэгээ хүндэтгээрэй гэж уриалмаар байна.